Хай сайн байцгаана уу? Одоо бясалгалынхаа талаар жоохон танилцуулъя. Энэхүү биднүүсийн хийх гэж байгаа бясалгал маань хүслээ шивнэх бясалгал байгаа. Биднүүсийн хүсэл урд урдынхаасаа илүү хурдан биелнэ гэсэн үг. За тэгээд бясалгалынхаа эхний хугацаанд эхний үед бид нар амьсгал аавна. Амьсгал авсныхаа дараа бид амьсгал авж байхдаа бие рүүгээ цэвэр агаарыг оруулад биеэсээ бүх сэтгэл зовнилоо гаргана. Түүний дараагаар бид нар зорилгоо төсөөлж бодно. Зорилгоо төсөөлж бодоод тэр ботсон зорилгоо бид нар өөрсдийнхөө амьдрал дээр биелсэн юм шиг бодно. Яг тэрийг бүх биеэрээ мэдэрнэ гэсэн үг. Яг та тэр зорилгодоо ирсэн юм шиг. Тэгснийхаа дараа бид нар энэ хүслээ одоо 100 сарын одлуугаа бид нар илгээнэ. 100 сарын одлуугаа илгээгээд бид нар захиалгаа хүслээ захиалчлаа гэсэн үг. Хүслээ захиалсныхаа дараа бид нар дэлхийн ертөнц болон орчлон дэлхийдээ талархаад хайраа түгээн, талархлын хайраа түгээн ингэсний дараа биднүүсийн бясалгал маань дууснаа гэсэн үг. 15-аас 20 минут орчим болох байх. Тэгэхээр яах вэ гэхээр нэг бол хифтэн, нэг болвол сандал дээр цэгцхэн суuna гэсэн үг. Ерөөсөө ингэж нөгөө нуруугаа далийлгаж, мөрөөлгөж ерөөсөө сууж болохгүй. Мөр байнга цэгц байна. Хүсэл бодлуудаа маш тодорхой нэг нэгэнгүү төсөөлнө. Тэгээд бидний өнөөдөр хийх бясалгал маань биднүүсийн хүсэл зорилгыг биелүүлж, дээрээс нь дэлхийг хайр инэрлээр энэрэн ивэх болно. Ингээд олуулаа хийсэн бясалгал маань бид дэлхийн энергийн, эерэг энергийн нэгэн хэсэгт орж маш их гэрлийг бид нар өөрсдөөсөө түгээж байна гэсэн үг юм. Тэгэхээр та бүхэн маань мөн дэлхийн ертөнцийн маш сайхан зүйлийг бүтээж байна гэсэн үг. Учир нь гэвэл та байгаагаараа л гэрэлтэй мөн та бясалгаж эхлэхэд танаас улам тод гэрэл асаж байдаг юм шүү. За одоо ингээд хідүүлээ бясалгалдаа орцгоё. Чимээгүй газар очиж суун. Хөлөө завлаад эсвэл сандал дээр нуруу цэгц суун. Хэрвээ та хөвтөж хиймээр байгаа бол мөн хөвтөд хийж болно. Хамгийн гол нь таны нуруу цэгц байх ёстой. Нуруу цэгц байснаар таны энерги дээшээ доошоо төвөггүй эргэлдэх болно. Гарын алгаа дээш нь харуулад агаараас энерги авах гэж байгаа байдалтайгаар өвдгөн дээрээ байрлуулъя. Бясалгал хийж явах туршид байнга гарын алга өвдгөн дээр дээшээ хараастай байна шүү. Одоо бясалгалд орохоос өмнө нүдээ анихаас өмнө 1 минут зорилгоо хэдүүлээ бодъё. Ямар зорилгыг та өнөөдөр бясалгах сонирхолтой байна? Ямар зорилгоо та өнөөдөр Крисмас одонд шивнэж захиалгаа өгмөр байна? Тэр зорилгоо бодож 1-ээс 2 минут сууцгаая. Юуг та бясалгаж бодох байгаагаа төсөөлөн бодож байна одоо?
За бүгдээрээ зорилгоо хүслээ төлөвлөсөн байх гэж найдаж байна. Одоо яг байгаа байрлалаараа, сууж байгаа байрлалаараа гараа дээш нь харуулсан чигээрээ нүдээ зөөлнөөр ани. Гүнзгий амьсгаавь. Гаргалаа. Ахин нэг гүнзгий амьсгаавлаа. Гаргалаа. Ахин нэг гүнзгий амьсгаавь. Гаргалаа. Амьсгаа авах тоолондоо хамрын нүхээр сэрүүн агаар орж бүх биеэр тань тархаж байгааг мэдрээ. Амьсгаа гаргах тоолондоо бүх сэтгэл зовнил таны биеэс гадагшилж байна гэж төсөөлье. Гүнзгий амьсгаавлаа. Цэвэр агаарыг мэдэрч байна. Гүнзгий амьсгаа гаргалаа. Сэтгэл зовнил таны биеэс гадагшилж байна. Таны бие тайвширч байна. Гайхамшигтай. Одоо бүх анхаарлаа дотоод руугаа төвлөрүүлье. (2021) онд буюу Бомбын шинэ эрэнд таны зорилго, хүсэл, тэмүүлэл юу вэ? Түүнийг тодорхой нэгэнгүй ахин төсөөлье. Та яг л кино үзэж байгаа юм шиг зорилгоо үзье. Одоо энэхүү зорилгоо та өөрийн бие дээр авчиръя.
Танд яг тохиолдож байгаа мэт таны амьдралд үжээ бэлээ олсон байна гэж төсөөлье. Иргэн тойрноо мэдрээ. Та шинэ амьдралдаа орсон байна. Та өөрийн шинэ зорилгодоо амьдарч байна. Шинэ амьдралаа зүгээр л мэдрээ. Таны энэхүү шинэ амьдрал таны биед ямар мэдрэмж төрүүлж байна? Таны сэтгэлд ямар мэдрэмж төрж байна? Бүгдийг зүгээр л ажиглая. Танд юу тохиолдож байна? Та юу хийж байна? Та юу бодож байна? Таны эргэн тойронд ямар харагдаж байна? Та хаана байна? Та хинтээ уулзаж байна? Хэр аз жаргалтай байна? Бүгдийг мэдрээ. Энэхүү шинэ зорилго, шинэ амьдрал дотроо нэг хэсэгтээ амьдрий. Баяр баясгалан мэдэрч байна. Одоо энэхүү таны шинэ амьдрал гэрэл болон бүх биеэр тань тархаж байна гэж төсөөлье. Таны бүх биеэр гэрэл болон тархаж байна. Та бүх эд эсээрээ шинэ амьдралтайгаа, шинэ зорилготойгоо уусан нэгдэж байна.
гайхамшигтай. Одоо та энэхүү шинэ амьдралын хүслээ 100 сарын одлоо илгээж байна. Таны шинэ энергийн эрчимд шилжиж байна. Таны хүсэл биелэн олж байна. Та бол элбэг дэлбэг. Та бол хүч. Та бол гайхамшиг. Та бол өөрийнхөө амьдралыг дэлхийн ертөнцтэй хамтран бүтээгч юм. Таны 100 сарын хүсэл биелээ. Шинэ зорилго, шинэ хүсэл, шинэ амьдрал зөв цагтаа тань дээр ирэх болно. Одоо талархлаа илэрхийлж дэлхийн ертөнцийн хайр түгээе. Дагаад чанга дуугаар давтаад хэлээрэй. Дэлхийн ертөнц хайр инрэл гэрэл гэгээгээр дүүрэн байг. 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 Миний талархлыг хүлээн авсан дэлхийн ертөнц танд баярлалаа. Гайхамшигтай. Одоо нүдээ зөөлнөөр нээ. Дэлхийн ертөнцийн ахин нэг талархан мишээ. За ингээд өнөөдрийн маань хүслээ зорилгоо биелүүлэх бясалгал маань дууслаа.
та бүхэнд маань таалагдсан байхаа гэж найдаж байна. Ингээд сэтгэлдлүүд байвал багшаасаа асууж болно. Та бүхнийг өнөөдөр надтай цуг байж хамтдаа шин зорилгоо бясалгаж өөрийнхөө амьдралд дуудаж авчирсанд маш их баярлалаа. Мөн танд маш их баяр хүргэе. Таны хүсэл, таны шин зорилго тань дээр зөв цагтаа ирэх болно. Инээс цаашаага өөрийнхөө хүслийг байн бодоод ах хэрэггүй. Яагаад гэвэл таны хүсэл, зорилго угаасаа биелсэн. Харин таны хүсэл зорилгыг биелүүлж өгсөн дэлхийн ертөнц зул сарын одондоо талархаарай. Та бас маш сайхан хайрыг дэлхийн ертөнцтэй сая түгээлээ. Таны юу сансан 9 хүсэл биелэх болтугай. Мөн таны амьдралын зам байн гэрэлтэж гэгээтэй байх болтугай гэж өрөөй багш нь. Хэрвээ та бүхэн маань удирдлагатай бясалгал хийж сурыг, мөн энергийн түвшнөө дээшлүүлье, мөн өөрийнхөө амьдралд хүссэн зүйлүүдээ, хүссэн мөнгөө, хүссэн хүнээ, хүссэн аз жаргалаа, хүссэн амьдралаа дахин бясалгалъя гэж бодож байгаа бол багшийнхаа явуулдаг нууц цэцэрлэг 21 хоногийн удирдлагатай бясалгал болон манифестингийн онлайн хичээлд суугаарай. Ингээд та бүхэндээ аз жаргал, сайн сайхан, эрүүл энх, урт удаан, гэрэл гэгээтэй амьдралын зам үрийг хүсэн өрөөй, сансан хүссэн болгон чинь биелж байх болтугай. Намасте.